Элгийн хулгай, төрийн өмчийн компаниуд, уул уурхайн компаниуд байгаа зөрчил дутагдлыг арилгаж шударга ёс тогтоох чиглэлээр ажлын хэсэг байгуулж ажиллаж байна. Аялгийн хулгай олон хэлбэр төрлүүд шахаа бизнесийн хэлбэртэй болсон. Үүнийг дасан зогсоох, ил тод байдлыг бий болгох энэ ажлыг бүх шатанд эрчимжүүлэх шаардлагатай байна. Тухайлах юм бол одоо нүүрсний бүх гэрээнүүдийг ил тод болгооч гэж шаардж байгаа. Ил тод байдал бол авилгатай тэмцэх чухал үндэслэл. За, авлигагүй албан тушаалын гэмт хэрэг үйлдэж үндэслэлгүй хөрөнгөжсөн. Нийтийн өмчийг ашиглаж самшигдуулсан. За, нийтийн албан тушаалтнуудын одоо сүлжээ байгуулсан. Томилгоо хийж одоо тийм танил талын нутаг усны шинж нартай бүлэглэл үүсгэсэн. Шинж тэмдгүүд төрийн өмчийн компаниуд хавтгаарсныг анхаарч ингэж самшигдуулсан нийтийн албан тушаалтнууд хариуцлага тооцно. Төрийн өмчийн компаниудын албан тушаалтнууд дээр одоо үнэлгээ гаргах ёстой. Харилцан хамаарлын тогтоох ёстой. За, энэ үндсэн дээр үндэслэлгүй хөрөнгөжсөн бол хууль бусаар олсон хөрөнгийг нь хураах шаардлагатай тохиолдолд хэрэг бүртгэлд мөрдөн байцаалтыг явуулах, дэмжлэг үзүүлэх. За, хамтран ажиллах санал хүсэлтийг холбогдох мөрдөх байгууллагууд, тухайлбал авилгатай тэмцэх газар, улсын ерөнхий прокурорд гаргах санал бэлтгэнэ. За, далд эдийн засгийг бууруулж баялагын хулгай, нүүрсний хулгайтай тэмцэхэд хууль эрх зүйн салбарын бүх тогтолцоо, эдийн засгийн бүх салбар нэгжүүд хамтарсан бодлогын эрс шинэчлэлт өөрчлөх хэрэгтэй. Ингэж улс төрөөс ангид чадахуй меритийн зарчим суурилсан хүртээмжтэй шуурхай хариуцлагатай төрийн албыг бэхжүүлж хүнд суртал шат дамжлага энэ авилгал ашиг сонирхлын зөрчлийг таслан зогсооход бодитой ажил зохион байгуулж тодорхой хэрэгц гаргах хэрэгтэй.